Уулуурхайн бэлчийн тухай хуулийг хэлэлцсэн. За засгийн газар улсын хурл дүргэн барьсан. За өнгөрсөн 7 хоногт холбогдох байнгын ороо болон улсын хурлын нэгдсэн чуулганаар хэлэлцсэн. За өнөөдөр бас бүлгийн хуралдаанаар хэлэлцэж угаасаа бодлыг бас гишүүд олон талаас нь хэлэлцэж одоо тодорхой бас шийдвэрүүдийг гаргалаа. За энэ нэг бас хэлцэхэд бол угаасаа бодлыг дагалдуулан одоо өргөн барьсан бас хэдэн хуулийн төслүүд байгаа юм. За энэ дээр бас агентлаг байгуулах тухай одоо хуулийн төсөл. За мөн угаасаа бодлоор зохицуулж байгаа хэдэн зөвлөдүүдийг бас салгаж, томьёолж оруулах зүйтэй. Бирж уулуурхайн биржийн тухай хуулийг бас оруулж ирэхдээ зохицуултын хувьд бол бас ялгаатай зохицуулах юм шаардлагууд бас байна гэдэг зүйлийг бас олон гишүүд гаргасан учраас Монгол Улсын засгийн газар энэ уулуурхайн биржийн тухай хуулиа эргүүлэн татаж аваад за босронгуй болгож дахин оруулж ирэх зүйтэй гэж үзсэн. За ийм учраас одоо уулуурхайн биржийн тухай хуулийг засгийн газар татаж авахар энэхүү шийдвэрлэлээ. За дараагийн асуудал нь бол Евразийн эдийн засгийн холбооны одоо улсуудтай байгуулах худалдааны төр гэрээний асуудал байгаа юм. За энэ асуудал эдийн засгийн байнгаараа төсвийн байнгаараа одоо хэлцээд явж байгаа. За энэ дээр эдийн засгийн байнгаараа дээр одоо улсын хурлын гишүүн Батчимэг төр хойшлуулах одоо хөрмөл сандраад хойшлогдсон байгаа. Энэ талаас ингээд хэлцэгдээд явагдана. За энэ дээр бол одоо эдийн засгийн тооцоо судалгаа зарим татварлах зүйлүүд бол байна. Мэдээлүүд одоо шаардлагатай байна гэсэн ийм үндэслүүдээр одоо авсан. За энэ үднээс бол гишүүдийг мэдээлэлээр хангаад цааш нь бол үргэлжлүүлэн хэлцэх ийм бол боломжтой байна гэж үзэж байгаа. Тийм учраас энэ дээр бол одоо бүлгийн зүгээс бол тусгаалan ийм шийдвэр гаргаагүй байгаа гэдгийг бас та бүдээ хэлье. Цаашдаа энэ бол холбогдох байнгын ороод хэлцээд аюулгүйд гадаад бодлогын байнгын ороод одоо хэлцэж зөвшөлдсөн. За үүний дараа бол сойрхон бодлохоор одоо улсын хурлд одоо дахин орж ирэх юм одоо дэгтэй байгаа гэдгийг та бүдд бас хэлж бодож байна. За гурав дахь нэг хэлсэн асуудал бол Монгол улсад агаарын түлш нийлүүлэх одоо Монгол улс болон Улсын холбооны улсын одоо хэлцээрийн асуудал одоо авч хэлсэн. За энэ асуудлыг бол бас гişүүд холбогдох байнгын ороод дээр хэрэгцсэн асуудлуудыг гişтэр за бүлгийн гişүүдийнхээ байр суурьдыг бас сонсож байр суурьдаа бас нэгтгэлээ. За энэ дээр бол гişүүдийн хаярж байгаа, болгоомжилж байгаа. За мөн одоо энэ жишээлэр одоо бас олон талын байр суурьдыг бол бид бас хүндэлтэйгээр ингээд сонсож байгаа юм. За энэ үднээсээ энэ хэлцээрд одоо анхаарал татж байгаа зарим нэр томьёог одоо ойлгомжтой болох, хоёрдмол утгагүй болгох. За мөн Улсын холбооны улс буюу одоо нөгөө талдаа харилцсан бас одоо сандуудаа тавьж уг гэрээ хэлцээрийг бас сайжруулах юм шаардлагууд бас байна гэдэг зүйлийг бүлгийн одоо олон гишүүд одоо тавьсан. Ийм учраас уг асуудлаар гадаад харилцааны яам, эрс соёлыг аж үйлдвэрийн одоо яамнууд бас Улсын холбооны улстай холбогдох байгууллагуудтай өөрсдийнхөө одоо шугамар санал солилцсон зүйтэй сайжруулах талаар одоо санал солилцсон зүйтэй гэж үзэж байгаа. За үүний дараа бас уг одоо хэлцээрийг хэлцэх асуудлыг одоо үргэлжлүүлэх зүйтэй гэж үзсэн. Үзэж ийм бүлгүүд ийм шийдвэрүүдийг гаргасан гэдэг та бүдтэй танилцуулж байна. За гээд уг хэлцээртэй холбоотой хоёр хэлцээртэй холбоотой асуудлаар гадаад хэлцээний сайд Батцэг сайд та бүдэд бас товч мэдээллийг өгнө. За үүнээс гадна дэлгэр сарын сайд, инхүүл сайд нараад бас нэмэлт одоо та бүдийн одоо асуулт байвал бас нэмж хариулахтай бэлэн байгаа гэдгийг бас та бүд хэлье. За Батцэг сайд товчхон мэдээлэл өгье. Батцэг сайд юм шиг байна. Бараг дараа ирчих болохоор хаад. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За Евразийн хоёр хэлэлцээрийн талаар товчхон мэдээлэл өгье. За Евразийн эдийн засгийн холбоотой хийхээр төлөвлөж байгаа чөлөө тодорхойлолтын төр хэлэлцээрийн тухайд товчхон мэдээлэл өгье. За энэ хэлэлцээрийг манай эдийн засгийн хөгжлийн яам хариуцж байгаа. За эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдсан цагаас хойш Евразийн эдийн засгийн холбоотой одоо 2-3 жилийн хугацаанд хамтарч ажиллаж байгаа. За бид нэр 2016-аас 2018 оны хооронд Монгол улс Евразийн эдийн засгийн холбоотой чөлөө тодорхойлолтын хэлэлцээр байгуулах тухай хамтарсан судалгааг бол хийж ирсэн. За энэ нь бол чөлөө тодорхойлолтын хэлэлцээр байгуулах тухай судалгаа шүү. За одоо ярьж байгаа зүйл нь болохоор чөлөө тодорхойлолтын төр хэлэлцээр.
За энэ хэлцээрийг одоо хэвлэр гарч байгаа шиг манайханд шахаад одоо энийг заавал манайхыг байгуул гэж Оросын холбооны зүгээс юм уу эсвэл Евразийн эдийн засгийн холбооны гишүүн орнуудын зүгээс одоо шахсан хүссэн зүйл огт байхгүй. За манайх олон жилийн хугацаанд энэ худалдааныхаа тэнцвэртэй байдлыг хадгалах за урд турштайгаа бид нар ганцхан худалдаа хийж байна. Оросын холбооны улстай манайх одоо өмнөх цаг шиг бас худалдаа хийхийг манай аж ахуйн нэгжүүд үсэж байна. Ингэснээрээ бас манай үндэсний үйлдвэрлэлээр сэргэх, за үйлдвэрлэл нэмэгдэх, гадагшаа гарах бас бараа бүтээгдэхүүнүүд нэмэгдэнэ гэж ингэж тооцож энэ саналыг манай Монгол улсын зүгээс бол Евразийн эдийн засгийн холбоонд тавьж ирсэн. За ингэснээр Евразийн эдийн засгийн холбоо бол хамтарсан энэ судалгааг хийгээд чөлөөт худалдааны хэлцээр байгуулах цаг нь хараахан болоогүй юм байна. Энэ бас Монголын хувьд бас алдагдaltaй байх юм байна гэдгийг хүлээж зөвшөөрсөн. Тийм учраас эдийн засгийн хөгжлийн яам байгуулад энэ асуудлыг дангаараа одоо хөрлөтөр сайдыг байхад бас хариуцж Евразийн эдийн засгийн холбоотой нэлээд олон удаа уулзалтуудыг хийж хэлцээ хийсний үндсэн дээр Евразийн эдийн засгийн холбоо Иран улстай хийсэн загварыг санал болгосон. Энэ нь чөлөөт худалдааны түр хэлэлцээр 3 жилийн хугацаатай энэ хэлэлцээрийг хийгээд одоо ямар нэг үүрэг хүлээхгүй өөрөлдөл энийг хийснээрээ дараад нь заавал одоо хэлэлцээр чөлөөт худалдааны хэлэлцээр л орно эсвэл энэ Евразийн эдийн засгийн комисс гэдэг байгууллагын гишүүн болно, ажиглагч болно гэсэн үг биш юм аа. Тийм учраас энэ төр хэлэлцээрийг хийх саналыг тавьсан. За энийг судалж үзээд энэс хойш одоо ган төмөр тэргүүн шадар сайд Евразийн эдийн засгийн холбоотой сүүлийн жилийн хугацаанд нэлээд олон уулзалтуудыг хийгээд төр хэлэлцээрийн одоо байгуулъя гэсэн протоколд гар үсэг зурсан байгаа. За энэ бараа бүтээгдэхүүний тухайд манай их баяр сайд бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх баг. За энэ хэлэлцээрийг цаашаа бас сайжруулад хийх юм боломжтой. За Евразийн эдийн засгийн холбоотой цаашдаа хэлэлцээг өргөжлүүлэх боломжтой гэж гадаад харилцааны яамны зүгээс бол үзэж байгаа. За хоёр дахь хэлэлцээрээ бид нэр өнөөдөр бас авч хэлсэн энэ онгоцны төлшийг Оросын холбооны улсаас нийлүүлэх тухайд. За энэ хэлэлцээр бол хоёр хэлэлцээрийн нэг хэсэг нь байгаа. Өөрөөр хэлбэл одоо хамтд нь хоёр улсын хоёр талаасаа тавьж байгаа хоёр саналыг нийлүүлээд ийм одоо компакт буюу ийм хос хэлэлцээр байгуулахар болсон. За нэгдүгээр асуудал нь бол Монгол улсын зүгээс за ковидын үед за одоо дайны үед за ямар нэгэн одоо асуудал гарахад манай бензин тос үргэлж тасалдчихэдэг гэдэг энэ асуудлыг бид нар олон жилийн хугацаанд тавьж Оросын холбооны улсыг манад бензин газрын тосны бүтээгдэхүүнээ доктортой тасралтгүй хангаж өгөхийг бол хүсэлт болгосоор ирсэн. За Оросын холбооны улсын зүгээс манай одоо онгоцны төлшийг дундаас нь одоо зуурчилдаг компаниудыг хөндөр үнээр зарж тийм учраас танаа одоо пелетний үн өндөр мятыг чинь зардал их өссөн байна. Тийм учраас шууд нийлүүлэх гэдэг саналыг бас манад тавьсаар ирсэн. Тийм учраас хоёр талаасаа төрийн өмчт компани байгуулад онгоцны төлшийг Роснефть компани шууд нийлүүлэх гэдэг энэ саналыг үндэслээд Оросын холбооны зүгээс манад одоо онгоцны төлшийг тасралтгүй доктортой нийлүүлээ. Манад газрын тосны бүтээгдэхүүний Оросын холбооны улс бас тасралтгүй доктортой нийлүүлэх гэдэг ийм хоёр хэлэлцээрийг яриад за тэгээ хоёр талд хоёлаас хоёрхан батлаад ингээд албажаад хэрэгжээд явна гэдэг ийм тохироотойгоор хийж байгаа. Тэгэхээр энэ хэлэлцээр дээр болвол Туван сайд бас хэвлэлд маш олон удаа тайлбарласан энэ хэлэлцээрийг үргэлжлүүлээд Туван сайдын хувьд Оросын холбооны улсын эрчим хүчний сайдтай хэлэлцээд бас одоо өнөөдрийн хоёр намын бүлэг дээр ирсэн асуудлууд за гишүүдийн тавьж байгаа гол асуудлуудыг засаад сайжруулад энэ хэлэлцээрийг байгуулах боломжтой гэж үзэж болно. За тэгээд Туван сайдын хувьд бас өнөөдөр Оросын холбооны улсын эрчим хүчний сайдтай энэ хэлэлцээрийг байгуулахаар ярьж тохирсныхаа дагуу одоо Монголын зүгээс ийм асуудал дээр одоо жишээлбэл тэр 20 жил нийлүүлнэ гэдэг асуудал дээр дээрэс нь тэр онгоцуудлын дэд бүтцийн зохицолбор дээр хамтарч ажиллах хамтарсан компани байгуулна гэсэн асуудал дээр за Оросын холбооны улсын арбитрийн шүүхээр шийднэ гэсэн асуудал дээр гээд дөрвөн зүйл дээр одоо ийм саналтай байна. Энэ өөрчлөлтийг оруулъя гэдэг саналаа Оросын холбооны улсад албан ёсоор тавьж байгаа. За гадаад харилцааны яамны зүгээс ч гэсэн албан ёсоор бас энийг дэмжиж ингээд ажиллаад явна гэдгийг хэлье. Бусдын асуултанд хариулт юм. За
За тамхитай холбоотой мэдээлэл өгье. За Евразийн холбоотой хийж байгаа төр гэрээ энэний зохицуултанд нэмэн өртгийн албан татвар болон онцгой албан татварын зохицуулт ороогүй. Зөвхөн гайлын албан татвартай холбоотой тарифын харилцан хөнгөлтүүд орж байгаа. Тэгэхээр бид тамхитай холбоотой асуудлыг онцгой албан татвараараа зохицуулж бүрэн болцоод гэж үзэж байгаа. Иймд энэ нэг асуудал нэг айхтар зүйл болохгүй байх. За Улаанбуудаа гурилтай холбоотой татварын асуудал. За гурилын хангамж нийлүүлэлтийн талаар нэг товчхон мэдээлэлээ. Улсын хэмжээнд нэг 9 үйлдвэр гурилын үйлдвэр үйл ажиллагаа явуулж байна. За 24 онд Монгол улс нэг 188,4 мянган тонн гурил үйлдвэрлэсэн. Хүн амынхаа хэрэгцээнийхээ нэг 59.1%-ийг дотоодоос хангасан. За үндсэндээ 40.9%-ийг импортоор хангасан байна. За энэ юу вэ гэвэл 2019, 2020, 2021, 2022 онд дотооддоо 100% Улаанбуудаагаа тариадаад гурилын хэрэгцээг дотооддоо 100% бид хангаж байсан. За өнгөрсөн жил болсон хаваржилт хаваржилтын хүндрэлтэй холбоотойгоор ялангуяа баруун бүсэд үнийн өсөлт ялангуяа гурилан бүтээгдэхүүн төр нэлээд өндөр гарсан. Иймд хохирлыг даван туулах, үний доктортой хангах үүднээс улсын хурал хууль баталж гурилын албан татвар Улаанбуудаа малын тэжээлтэй татвартай байсан энэ татварыг бол тэглэсэн. За энэ арга хэмжээ бол үндсэндээ зорилгоо биелүүлсэн гэж үзэж байна. За өнөөдрийн байдлаар бол гурилын үн за хамгийн гол нэгдүгээр хэрэглэдэг нийт хэрэглээ 80% нь гурилын нэгдүгээр гурил байдаг. 24 оны 5 сард 1802 төгрөг хууль гарах үед ийм байсан бол өнөөдрийн яг 2025 оны 4-р сарын байдлаар 1638 төгрөг килограмм нь болж 164 төгрөг буюу 9.1%-аар буурсан юм үзүүлэлттэй байна. За нөгөө талаас дотоодын гурилын болон тэжээлийн хангалт өнгөрсөн 24 оны ургацтай холбоотойгоор доктортой адил хангагдсан. Одоо гурилын үйлдвэрүүдэд Улаанбуудааны нөөц байна. Мөн бэлэн гурилын нөөц хангалттай байна. За мөн хөдөө аж ахуйн корпорац буюу улсын нөөцийн санд нэлийн их хэмжээний Улаанбуудаа нөөцлсөн тул 25 оны ургац хураалт болтол ямар нэгэн үнийн өсөлт гарахгүй гэж үзсэн тул гурилын болон Улаанбуудаанд тавьсан энэ татварын асуудлыг улсын хурлын чуулганаар оруулж хэлцэж шийдвэрлэх нь зүйтэй гэж бүлэг шийдвэрлсэн. Тэгээд эх 7 хоногт энэ 7 хоногийн чуулганаар энэ асуудал орж хэлцэгдэнэ.